2004 онд байгуулагдсан Сэмжид Хужирт Аршаан Сүвэлийн Уй мүч нурууны ус мэдрэлийн гаралтай бусад өвчнүүдийг Хужиртын гайхамшигт байгалийн халуун шавар аршаанаар голчлон эмчилдэг юм. Улаанбаатар хотоос 380 км-ээр засмал замаар холбогдсон 6 цаг яваад очно. Улаанбаатар хотоос 7 хоногт 3 удаа автобус ирж буцдаг бөгөөд Өвөрхан аймгийн Хужирт суманд байрладаг юм. Өндөр наснууд хөгжлийн бэрхшээлтэй иргэд 50% зардлаа улсаас буцааж авах боломж бүхий магадлан итэмжлэгдсэн Сэмжид Хужирт Аршаан Сүвэлийн жилдээ 3000 гаруй сүрлүүлэгчдийг эмчлэн сүйлдэг. Өвөлдөө 80, зундаа 160 хүн хүлээн авах боломжтой. Хоол, эмчлэг орсон ор хоногийн үн дунджаар 45,000 төгрөг. Илүү үйлчлийн урайтай Сэмжид Хужирт Аршаан Сүвэлийн Facebook page Сэмжид Хужирт Аршаан Сүвэлийн.